За хай гайз, тэгээд өнөөдөр бичлэг дээр та хэдэд бүр амар янзын бичлэг бэлдсэн байгаа. Тэгээд бичлэгийг дуустал үзээр хамтдаа сүмсдээ бүгд маш хөөрлөө. Лайк дарцгаагаараа. Thank you guys. Бичлэг дарцгаа. За тэгээд ихний видеогоор бүгдөө Red Burger-ийн Little Man, 2006 дурсамжтай кинонууд гэдэг бичлэгээр эхлүүлцгээе. That shit is wild. Нэг хүүхэд хүүхэдгийн нэг залуу айлын хүүхэд болж орсноо ээжийн бавчдаг. That's some crazy shit. Oh hell no. That's some crazy shit my brothers. 3 ахトゥ уран бүтээлчээг ерөөдөө бол ахトゥ юм уу? Байхгүй байх гэж бодож байна. Тухайн нүүнүүд энэ бол маш сайн мэддэг. Brothers are ахトゥ. 2001 оны Scary Movie, 2001 оны Scary Movie-ийн 2 дугаар анги. What you? White Chicks. За тэгээд бас миний өнөөдрийн онцолж байгаа Little Man энэ төргээд зүгээр л ерөөсөө 2000-аад оны маш олон nostalgic comedy кинонуудад Sean Wayans болон Marlon Wayans хоёр хоёулаа тоглож байсан. За тэгээд нөгөө нэг ах одоо ах нь болох Keenan Ivory Wayans болохоро энэ кинонуудад жүжигчний үүрэгтэй оролцоогүй ч гэсэндэ бүгдээрэнгийнх нь ерөнхий найруулагчаар ажиллаж байсан байдаг. Оо бүрүү зүгээр нэг жүжигчин болон найруулагчийн үүрэгтэйгээр энэ кинонуудад оролцоод болчоогүй буюу Sean Wayans, Marlon Wayans хоёр Scary Movie-ийн эхний хоёр ангийн зохиолч Бахан Wayans өдгшээс гадна White Chicks, Little Man 2 дээр бүр нэмээд producer, за тэгээ угаасаа тэгээ зохиолч жүжигчин гэдэг ийм давхар давхарсан. Ер нь бол айгүй олон төрлийн авьяастай тийм ах дүүнэр байсан. Энд бол баг хоёр дүү нийлж зохиолоо бичээл, ах нь найруулал, тэгснэ хамтдаа producing ажиллаа хийгээд бас тэр хоёр баг дүүнтэй гол дүрүүдэд нь тоглолцдог. Гарцоош. Өнөөдөр дурсамжтай кинонууд сууллаараа 2006 оны Little Man гэж киног нь онцлох гэж байна. Тэгээ өнөөдөр минь дугаартай Cup Noodles сайхан хамтраа ажиллаж байна. Тэгээд кино руу гарцгаая. Окей, кино руу гарцгаая. That's crazy, Robin. Тэр шоронгийнхоо хамгийн л аюултай хоригдлуудын нэгт тооцогддог. Тэгснээр бүр том залуу гэдэг хочтой. Ер нь бол үнэхээр л тентхийнхээ атман нь гэж хэлж болохоор үнэн эйгүү гар юм байлээ. Суллагаа явж явах үеэр нь янз бүрийн хоригдлууд хүндлэл үзүүлж мцүүлээ л те. Гэтэ мэдээж манай хүн тийм нэршгэ том залуу бол биш. Одоо залуу үл юм л та. Марлон Уинс угаасаа одоо биш шүү дээ те. Тэгээ одоо яг энэ тарагдж байгаа Линдон Порко, Габриэл Пиментл гэж хоёр жүжигчин биеийг нь жүжиглээд Марлон Уинс болохоор грин дээр нүрээрээ жүжиглээд тэгээ хоёр Oh shit. Ивлүүлсэн байдаг. Нэг сони юм нэг. Oh that's crazy. Чинь хоёулаа одоо харж байгаачлан те цагаан арьстай. Тэгээ Марлон Уэйнсийн би гэж харагдуулахын тулд бүтэн биеийг нь бороор бодож иж тоглуулсан байлээ. За одоо Шон Уэйнсийн тоглосон дээр л Кэри Вашингтоны тоглосон Ванесса гэж хоёр хос. Яа энэ бүр амар гонэгтэй шүү дээ. Гэтэ одоо ингээд бодохоор үнэхээр бүр тэл чатсан. Зүгээр л нэг гай орж ирэх нэрийн бавчдаг шатсан. Комеди хөвчлөлтэй те тиймэрхүү киночсан. Гэтэл what энэ дөрвөл айгүй хөөхөн хоос нэрэ тэгдэн шүү дээ guys дээр л болохоро хоёул Don't spoil гоо би ихэд нь хэлсэн шүү дээ сарихыг chill type-ийн гэрсэг залуу Ванесса болохоро бүхэл ямиг өөрийнхөө дарджаараа байлгахыг хүсдэг карьер дээрээ төвлөрсөн хатуу чанга эмэгтэй одоо golden retriever найз залуу black cat найз охин гэх юм уу да те манай хоёрыг ингээд болзаа сууж явах үеэр нь Calvin айл хизээний шоронгоос гараад Tracy Morgan-ы тоолсон Percy гэдэг нэг найзтайгаа дараачийн ажилдаа орохгүй явж идэг Персигийн ажилдаг нэг том мафийн босс нь манай хүнд нэг асар үнэтэй алмазыг хулгайлж надад авчирч чадвал 100 сая доллар өгё гэсэн юм байлээ. Тэгээ манай хоёр тэр алмазыг хулгайлах гээд үнэт эдлийн дэлгүүрлөө норонгуудаа Кэлвин өөрийнхөө сул талыг давуу тал болгож ашиглаад алмазных нь доогоор явж орж доороос нь өрөмдөөд авчиж байгаа. Яг гарах замд нэг эмэгтэйгийн нохой нь Кэлвиний байрлаж исэн цүнхрүүнд дагаж явж орсноор эзэн эмэгтэй нь тэр нөхөр миний нохойг хулгайлчлаа гэж ойрлоод цагдаа нарт бариад үгчлгүй яхав. Оо ин гэдэг хүлээ. Манай дээр л Ванесса хоёр яг тэнд нь дэлгүр хийжсэн байж таарад Кэлвин баригдахгүй тулд Ванессагийн цүнхэнд нь тэр алмаза хийждэг улмаар ямар ч байсан цагдаа нартаа баригдлгүй мутарч чадсан ч гэсэн дээр л Ванесса хоёрыг гэрлүүнд дагаж явж ийж алмаза авах ёстой болчихж байгаа штэ. Дагаж очиж цонхоор нь хальт яриаг нь сонсохдоо дээр л хүүхэд хүсэж байгаа юм байна гэдгийг ойлгонгуудаа шууд дайраад орчиж болохгүй болохоор манай хоёр Кэлвиныг хүүхдийн дүр тувиргаад үүдэн дээр нь тавьчихъя гэдэг мэрэгэн санаас эдэж байгаа. Яг чийтэл хаалгын тогшоод хүлээж явах зуур нэг гудамжны нохоо ирсэнэ Кэлвин дээр шээ гэнэ. Өөхийн сэтгэлтэй болохороо заавас хүүхдэд хайртай болохороо гарч ирж харчаад нохооны шээсний хурц үнрийн хүртэл үл тоож гэрлүүгээ аваад орчдөг. Ванессагийн аав Ванесса дээр л гурав хамгийн дөрөнд памперсын талаад харсан чинь
Угаасаа би энэ л одоо болохоос биш, одоо баралтай нь бол одоо биш юм шиг байлээ. Ванесса яа бүү, энэ чинь хүүхэд биш шүү дээ. Бараг порнос гэж хэлдэг. Ванесса асрамжийн газар руу аваач ч өгөө гэд. Асрамжийн газар руу залгасан чинь асрамжийн газар нь 2 хоног амарсан байж таарад. За бас дээр л үнэхээр л хүүхэд хүсээд байсан болохоор хоёулаа шууд энэ хүүхдийг үрчлээд авчихъя л да гэж эхэндээ гуйжсэна. За тэгвэл ядчаал 2 хоног гэртээ байлгаад асамжийн газар ажиллаад эхлэнгүү тавиачаал өвчээдэг хүү гэж дахиж гуугаад за тэгээд 2 хоног өвчтэй билүү. А тэгээд нэр ерөөсөө марцсан шүү. Хап нүүдэлс авч идээд Хонконг явах хэрэгтэй болсон байдаг. Аа. Ямар ч байсан эхний ээлж өвчтэй байж. Яг л гоё скиплээ. Үзүүлсэн чинь манай хүн гарын дээр шивээстэй. Тэгснээ бүр гидсэн дээр хутгааны соривтой байж тараад ямар эцэг их ингээд хүүхэд дээр шивээс хийлгүүлээд хутгалуулаа байж идэг байна гэд бөөл гайхаж байгаа юм. Бодлоо тэднийд манай хоёрын гэр бүлийн найзууд нь ширээд нэг нь яг уу одоо бурхан татаа хүүхэдэд ингээд хит хайртай байсан болохоор газ дэлхэр рүү явуулах гэд яаруудаал одоо халтуурдаал хийцэн байлгүй дээ. Гэтэ яг уу хөөх хүүхэд байна уу? Тийм хөөх хүүхэд байна энэ төр гэж хуцаад. За бас яг тэгж хэлсэн залуугийнх нь эхнэр нь манай Кэлвинд амир таалагдаад байсан болохоор дайлгаруулж сүү яа гэж таарж байгаа. Сүүлдээ тэр эмэгтэй нүш өөр нэг эмэгтэй юм уу хэлждэг юм. Яй, гайс. Нэг юм тэр алмазаа олж авангуудаа перс ирүү залгаад бушуухан шиг л ирээд аваатхаа алмазаа би авчлаа гэсэн ч гисэн Ванессагийн аав баригдчихдаг. Гэтэ угаасаа л Ванессагийн аав нь жоохон зүнцэн гэж хэлж болохоор өвгөн болохоор дээрэл үүнд нь итгэхгүй штэ. Кэлвиныг өмөрж авч гал тогоонд ороод миний хүү унтж чадахгүй байгаа юм уу та? Аав нь гой халуун сүү хийгээд үгээ заа юу. Аав нь анхудаага л аав. Энэ тэтээ бас л галзуу момоч шүү гайс. Болж үдчихэж байгаа болохоор жоохон туршлагагүй тайлах шиг байна. Ээж чинь намайг аав бол чадахгүй л гэж бодоод байгаа. Гэтэ аав нь чамтай хамт өнгөрөх 2 хоногоо чиний амьдралын хамгийн гоё 2 хоног болохын тулд бүхэл чадлаараа хичээнэ. За танай жинхэнэ ээж аав хоёр чамайг зовоож байгаад хайсан шиг аав нь чамайг тэгж хайхгүй гэж мэгэдтэй бүр яг үндэ ингээ зүгээр алмазны төлөөл ирсэн Кэлвин хүртэл уйраад кинон дээр мэн гардаггүйч гэсэн Кэлвин бол угаасаа л багтаа жоохон хүндхэн амьдрал туулсан гэдгэн тодорхой. Тэ бүр тогломчгүй анх удаагаа л амьдралдаа ийм хайр халамж бидэрч үзэж байгаа болохоор яалтчгүй л зөөлрөөд софтерчлог амал та. Тэ нөгөө нэг танаа ээж аав чинь чамтай яаж харьцаж ирсэн шиг би харьцахгүй ээ гэдэг үг нь бүр ингээ зураад орсон гэж ойлгоод байгаа юм би бол зүрхийн зураад орсон тий. Ванесса хүртэл дээрлийг ингээд ярьж байгааг санамсаргүй сонсоод хайр нь үрцэн л зогсож байгаа. Маргааш өглөө нь Кэлвин хүүхдийн хоолндоо цадахгүй Ванессагийн аамын хоолыг хулгайлж эдснээхээ дараа Ванессаг ажилдаа явахыг хүлээж аваад уг нь бол дээрлийг зөхиж унгаагаад яг алмазтайгаа гаргаж исэн ч Ванесса нэг юм амартцсан гэж буцаж орж ирээд багаалчдаг юм. Дээрэл тэгээд ягт чим Кэлвинд цохиулаад ухаа алдсан гэдгийг мдэггүй юм шиг байлээ. Тасраад унтцсан юм байх та гингүүтэй Кэлвиныг дагуулад салхинд гарахаар болдог. Салхинд гарчаад янз бүрийн тоглоом хамтдаа тоглох гэж үзсэн ч чаавас яг ягт чим ямар ч тоглоом тоглосон дээрлийн хоёр самар борцог хоёр нь л хохирогч болж дуусаад байтал Кэлвин алмазаа дээрлийн хүүхдийн цүнхэнд нь хийцэн байсан. Тэгээд Перси үг нь ирээд Кэлвин тэр цүнхэнд байгаа гэд хэлсэн чинь дээрэл цүнхээ найзуудынхаа хүүхдүүдийн цүнхнүүдийн ажууд нийлүүлээ тавьдсан. Тэгээд ядчихэл бүгдээрээ яг адилхан цүнхнүүд болохоор Перси таамгаараа негийг авч яваад мафийн босстой өгсөн ч гэсэн чаавас угаасаа буруу цүнхээ л авсан байдаг. Тэрийг Кэлвин мэдэнгүүтээ алмазтай цүнхийг аваад зайлаад өгё гэд дээрлийн машиныг нь хулгайлаа зүхтаачдаг. Тэгээд дээрэл болохоор Кэлвиныг хулгайлчлаа гэж төсөөлөлгүй өөр нэг хүн миний хүүхдийг хулгайлаа явчлаа штэ гэж бодоод замдаа таарсан нэг ихчийн машинд нь сунгуудаа ханиндаа араас нь хөөдөг. Тэгээд тэр ихч нь бас ардаа хүүхдүүдээ суулгацсан ер нь амар хэрцгийж болоодаг заяа. Уг нь бол яг хөө тэй чааваас адилхан хүүхдтэй юм болохоро хүүхдийн хулгайсан нөхрийг барьж өгч гээл хамаг чадлаараа л тосолж байгаа мэл та. Гэхдээ л бүр арай л амарч байна. Кэлвин айгүй амжилттай зүхтааж исэн ч гэсэн сүулдэ цагдаа нар урд нь өрх тавьж ийж машинтай нь осолдуулаадахдаг. Гэхдээ л манай хүн осолцсныхоо дараа суудлаа сольд суугаал хулгайч нь буугаа зүхтаацсан юм шиг харагдуулаад уснаас хуурай гараад эрэлгүй яах вэ? Дээрэл тэгээ бас айгүй хөөрхөн цагдаа нар ингээд машин чинь бүр амар болчлоо штэ зүгээр үү гэсэн чинь хүмүүс ирүү саруулаа байл тэр машин хамаагүй ээ зүгээрээ хай хай гэд тий айгүй хөөх баяра тэмдэглээд их юм уу да найзуудтайгаа хамт Кэлвиныг дагууллаад хоккей тоглолт үзэхээр явдаг. Тэгээ Кэлвин хажуугийнхан залуугийн пивиг хулгайлж хэд хэдээр нуугаад нөгөөх нь нугасаал дээрлийг л хулгайлаа дуугаад байна гэж ойлгож байгаа штт. Пивнес гадна өөр нэг юм амрууга хийдгэн нөгөө алмаз нь хулгайлж агаад яг дээрэлд баригдахаа шахаад амандаа хийгээд нуудын эхэндээ тэгснэ амандаа юу ийдсэн бэ миний хүү гихтэн баригдахгүйгээ бүр залгиадахдаг. За бас сүулдэ бүр алдаа гаргачаад хөөгдсөн байж байгаа юм шиг Кэлвин юм авч шидэд
тэр нь дахиад дээрлийг шидчлээ гэж бодонгуудаа ууранда зодтолдох гээд гараад ирдэг юм. Гэтэл бас Кэлвин аавыгаа мөрөөдчих гэх юм уу те. Нэг өөрөөсөө хэд дахин том битэй нөхөртөө барилдсаж авч байгаад нялга задуулчдаг. Өглөөх нь л Ванесаг ажилдаа явахт нь зүв зүгээр гэрсээ үлдсэн нөхөр хүүхэд хоёр нь зүгээр машин осолтуу болсноо бүр хамтдаа зодоо игээд хүүхэд нь нүд мүдэ өгрүүлсэн байж байгаа юм чи те. Гад зоо. Тэ дээр л дахиад нэг хөөрх юмсэ гэх нь чи угаасаа энэ хүүхдийг гүрчилж авахгүй гэсэн юм чинь хамт байх жохон хугацаанда төрсөн өдрийн яг хоёлаа мэдггүй ч гэсэндэ маргааш хоёлаа төрсөн өдрийн тэмдэглээд гой баярлуулчих хүүгээд за тэгээд маргааш нь дуртай хүүхдийн киноныхаа Дензаврыг авчирч агаад сайхан төрсөн өдрийн тэмдэглэдэг. Хамгийн сонирхолтой нь тэр Дензаврын уцтай хүнийх нь дүрд бас л 2007 оны Big Stan, 2002 оны Hot Chick, 98 оны Big Daddy гэд тэр үеийн айгүй олон дурсамжтай комеди кинонууд дээр мэн тоглож исэн домогт Rob Schneider жүжигч мэн камео маягаар тоглосон байгаа. Тэ чавас Кэлвин угаасаа тэгээ жинхэнэ жоох хөвгт биш юм чин тийм Дензаврын тэр үзэхгүй ш. Сүүлдээ бүр бифлээд хувцсныхан сүүлийг таслангуудаа тэрүүгээр нь дамжиж ороод нялх зодоотдаг. Дараа нь бас дээрлийн нэг найз нь бөөнөрө хөлөн мөг тоглоё гэснэ. Хүүхдүүдтэй тоглож байгаа гэж хайрлж инэрж байгаа ч малх бүгдийг мөргөж сөргөөд саагаад солиороод авирлаад байдаг байхгүй. Сүүлдээ Кэлвиний уур нөрөнгүүтэй гүүж очиод борц гөр мөргөжт юм байгаа зтэй. Төрсөн өдөр нь айгуул адал явдалтай болж болж байгаад торт өвлөх цаг нэрхэд миний төлөө ийм их сэтгэл гаргаад намайг би нөгөө нэг ээжтэй юу яадаг хэсгийг хүлээгээл юм бит. Ингиж их хайрлаж What the fuck man? Хүмүүс байна гэж үдэгээр үнэхээр л тэсэлгүй үйл атгах хэлвэн. Даанч тун удалгүй Ванесагийн аав нь жоохон вай балж орж ирээд бэлэг гингүүтэй чихмэл баавгаа өгдөг. Гэтэ угаасаа тэр баавгаа нэнгийн баавгаа биш те одоо нууц камертай л баавгаа байдаг. Тэр гарахгүй вай. Перси бүр цайхаар шийдсэн юм шиг байлээ. Шууд тэдний хаалгын төгшингүүдээ би танаа үүдэнд хүүхдээ үлдээсэн юм аа. Тэгээ тухайн үед тэжээ чадахгүй байсан. Одоо бол тэжээхээр шийдсэн. Хүүхдээ буцаагаад авъя гэж солиороод дээр л шууд л амир ууралж байгаа шүү дээ. Ийм бяцхан амтан дээр шивээс хингүүтэй гидсрүү хутаг заагаад танихгүй айлын үүдэнд үлдээсэн хогийн новшчээ юм уу те гингүүтэй цогж унгаагаад хөөгөө явуулдаг. Тэгээ яг тэрийн мафийн боссын хоёр сугны ус нууцаар ажиллаж исэн байж таарад угаасаа Персигийн хамтрагчийг нь хин гэдгийг мэдэхгүй байсан болохоор дээрлийг одоо тэр хамтрагч нь юм байна гэж ойлгочихж байгаа юм. Энэ үеэр нь Кэлвин нөгөө нэг залгсан алмааз гаргачих гээд нэг юм гүлгүлдэг эмийн бүтэн саваар нь залгилж уунгуутаа бүр гитс доторх бүхэл юм аа баг те одоо бүгдийн те памперсын та гаргаадаг. Памперсын Ванеса цэвэрлдэйн тэгээд тэр алмаазын болоод бөөл баяр болж байгаа шьт. Ер нь л Ванеса алмаазын бөгж алмаазын бөгж алмаазын бөгж гэдэг анханасаа өгч гэдэг байсан хайхгүй. Тэгээд тэр алмаазын амж өгөөд сюрприз барих маяг Кэлвиний памперсэнд хийцэн байсан л гэж ойлгосон юм шиг байлээ. Өөр хэнтэ бөөл баяр болдог. Хамтдаа гарч болцё гэд автага Кэлвиний гүлтэгээд гараад явдгийн дээр л угаасаа тэр алмазыг авч өгөөгүй штэ тий. Тэгээ би авч өгөөгүй гэж хэлэх гэжсэн чинь Ванеса сүүлийн үед асар их юм ухаарснаа хэлээд чим сайн бол чаднаа. Хоёулаа энэ хүүхдийг үрчлээд авъя гэж баярлуулаад дээр л баярлсандаа наастрын унгаагаад яах юм гэж бодоод алмаз авч өгөөгүйгээ хэлдэггүй. Яг энэ үеэр гэрте үлдсэн Ванесагийн аав бол шууд ингээ тий чи угаасаа хүүхэд биш ээ чи хин юм бэ гэж Кэлвиний газар руу аваад савчтгийн Кэлвинч гэсэн цайгаад хамгийн үнэн хэлчихэж байгаа байхгүй. Тэгээ Ванеса дээр л хоёрыг гэртэ буцаад ирэхэд нь яг бүр тэр хоёр зодтолдож таарад Ванесагийн аав нь Кэлвиниг газартаа нийлүүлээ бооцсон зогсож иж таарад хүүхэд рүүмэн дайрлаа муу зөнөг өвгөн гэж шууд хөксчүүл имлэг дуудаад өгчтгийг. Хамгийн гол нь аав нь явхдаа миний бэлгэлсэн тэр бамбруу шиг шалгаарэ, заавал шалгаарэ гэж дээр л Ванеса хоёрт бөөн орилж агараа явдаг. Гарсныхан дараа дээр л Кэлвиниг унтуулчаад баага гэн олоод үзэхэд нэрэл тэр нь нууц камертай баавгай. Тэгэд тэр хоёрыг эзгүй үед нь хамгаал үннээ Ванесагийн аавд хэлж байгааг нь бичээд автсан байдаг. Улмаар Кэлвиний өрөөрөө яваад ороход угаасаа Кэлвин айл хизээний алмаз аваад зүхтаацсан байлгүй яхав. Перситэй хамт хоёулаа одоо ингээ баян боллоо шүү дээ гэд машинтайгаа явж байхдаа яг үнэндээ мафийн босс нь дээрлийг хамтрагч нь гэд ойлгоцсон. Тэгэд одоо тэр хоёрыг алмаз аваад зүхтаачих юм болов дээрлийг алнаа гэдгийг нь сонсцоод би одоо хүртэл амьдрсэн шигэ буруу замаар амьдралаа өргөжлүүлэхгүй ээ гэж шийдээд Кэлвин дээрлийг аврах гэж буцаж байгаа. Буцаад очихт нь мафийн босс бүр өөрийн биеэрээ сугны үснүүдтэйгээ дээрлийг алах гэж ирсэн байдаг. Гэхдээ Кэлвин давуу талаа ашиглаж хүүхдийн дүртэй дахиж нэг оронгуудаа өөрийг нь оронд нь оруулах гэж дээшээ ингээ тэврээ гарсан сугны үсийг харанхууд нь ухаатгалгүй яах вэ? Тэгснээ араас нь дахиад ирсэн нөхрийг яг нөгөө нэг дээрлийн борцхийг баахан онсон аргаараа борцогдож унгаагаад гольфийн цэхүүрээр гүцгээдэгдэг. Дээрэлж гисэн бараг л зүхтаа чадсан ч гэсэн боссыг зодсон бэлээтэйгээ буугаар нь сүрдүүлэх гэж оролдоод тэгээ чаавас одоо яаж л ийм бэлээтэй гохоод арах вэ тэ тэгээ баригдчихж байгаа. Энэ үеэр нь бол Кэлвин хөл дэмжигч ашиглаад нөгөө хоёрыг үл ёстой нядалж өгж байгаа шүү дээ. Хоёул ингэ тэр хэсэг үнэхээр гарцсангүй тий. За шааш.
I'm done, man. Тэр хэсэг яа гарсаггүй. The fuck, би бүр Джорджийг тэр яаж тайлбарлахыг амар хүлээж илаа. Огөр тэр хэсэг нь л гоё аахгүй юу гэж. Нэг мөсн хуч хайчаад хамгийн сүүлд. Тэр хэсэг гарсаггүй. No. Аяр, оро. Удалгүй Кэлвний дуудсан цагдаа нарынч ирж таарад бүхэл юм амар сайханда жаргаж байгаа. Дээр л цагдаа нарт тийм бисэг байхгүй байгаа. Манай хүүхэд байгаамаа гэж хамгаалж үлдээд Кэлвинч гэлсэн тэр алмааза шударгаар цагдаа нарт хүлээлгэж өгдөг. Хамгийн гоё нь тэр алмааз нь үнэхээр л маш үнэтэй зүйл байсан учраас холгологдсоныхан дараа алмаазыг олж өгч чадсан хүнд 100 сая долларын шагналтай шагнал зарлсан байсан билээ. Улмаар тэр хоёр мөнгөтэй болсон ч гэсэн одоо мөнгө хувааж аваад зам салахар болж байгаа гэсэн үг. Кэлвин Дайрл Ванесса хоёртой ингээд үлдмээр байсан ч гэсэн шууд хилчиж чадахгүй. За би ч тоглоомоч хирээд явъя дөө. Та хоёрыг санахал байх. Гэтэ зүгээрээ. Тий зүгээрээ зүгээр над шиг гэмт хэрэгтнэр та хоёр яах вэ? Тий би гомдоогүй. Угаасаа л над шиг одоо амтнд хинч хайргуул байдг юм дөө. Яа, this voice over байна. Та би одоо ингээ явъя дөө. Явъя дөө. Тэ явлаа гэж гарч явж хагаад угаасаа дээрэлч гэсэн авж үлдмээр л байсан байгаа штэ, тэ. За үлдчихээ миний өгшөө ингээд. Хэдий одоо дээрэл мэнь хүүхэдтэй бол чадаагүй ч гэсэн маш сайн найз, хам амттай болоод дуусчихж байгаа нэ. За тэгээ өнөөдрийн өмчлөгийн дөрөв дурсамжтай кинонууд цувралынхаа бичлэгийг ерөөсө баг хийгээгүү тэгээ бас яг удаа тэгээд ажиггүй байх шиг байлаа шүү дээ. Тэгээд Little Man бол угаасаа бас ялтчгүй хөөрхөн яг л үнэхээр л дурсамжтай кино тийм ээ. За тэгээ өөр илүү. Тэгээ саяны төсөл хэсэг дээр нэг гоё үг гэдэг аахгүй юу? Хөгшөө халуун шоколадтай сүү уух уу гэшаадаг аахгүй. Тэнгүүд нөө жижигэн чи хурж штэ. Тэгээ л дээ. Гэшаадаг аахгүй. Өдөртөө юм юу ярих вэ? Тэгээ өнөөдөр амжилтлагийн дөрөө дөндөрлж гэн хэдүүлээ дараачих амжилтлагаар тун удахгүй уулзна. Хайртай шүү за. За. Тэгээ хамтар. Гой зүү зүүдлэрээ за. Тэгээ дараачих амжилт уулзна. Ба бай. Тэдэг аахгүй. Тэгж хэлдэг аахгүй. Тэгээ тэр эжтэн юу яадаг гэдэг байгаа чинь нэгдэг аахгүй. Нэг шүн саний залууч нь гэрт нь хурж ирээд нэг удаагүй байхад нэг шүн ингээд нөгөө юу Даниэл чинь их нэртэй авалтж байгаа шүү дээ. Тэгээ авалтсан аахгүй. Тэгсэн чинь маргааш нь их нэр нь өглөө сэрчлээ. Вау, чи өчтөр өстой яг л мангас шиг байлаа. Хоёр удаа нахлаа гэж юу мэж юу гэдэг хэлдэг аахгүй. Тэгсэн чинь яг үүндээ нөхөртөөгөө нэг авалтсаад буцаад жоохон амархаа байдсан чинь нөгөө намхан маань орж ирээд дахиад авалтчихаа аахгүй. Тэгээд нөхөр нь гайхаад би юу лээ хоёр нахлуу гүдээ хоёр нахаагүдээ махаагүдээ гэж шокнд ордог байхгүй. Тэр хэсгийг нь би зүгээр Джордж яг яаж тайлбарлах юм болоо гэж бодоод бүлийгээ бэйжсэн чинь Джордж тайлбарласан гоо. Such a fucking pussy юм байна. Би үл чиг гэж тайлбарлал нь баста. Тэгсээ чинь ихнэрийн бавчж байгаа юм да. Oh my god. Yo, за тэгээ бичлэгийг дуустал үзсэн та бүхэнд бүгд маш баярлалаа. Сэтгэлээ үлдээгээд лайка дараарай. Энэ жил бүгдөө 100k subscribe хүрэх гэж байгаа болохоор бүгдөө subscribe дараарай. Маш баярлалаа. Thank you guys. Yo, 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 синтити би крузинг ава гарны штуусик харчин нэг зүү шиг бив чамаас бусдын түүн шиг чамгүй шавал дахиад зуны зугаа шахбах түүн шиг үдэш болгон чиний дотрог дүүрэн байлгай зүү шиг шир дива чин зүрхний минь кива төсөөлөл зүү ай унтлагын өрөө зивас blue ray HD they wanna see ya үнэ шүнэл цааж харин чи